Одоо бодоод байхад багадаа үзчихсэн кино болон анимашнууд дээр надад яагаад ч юм хүүхэд болохоор ч тэрөө түүх томогт гардаг үлгэрийн мэд амьд биетүүд маш их таалагддаг байлаа л да. Эльф, одоо хүмүүс, луу, энд, ойнд гэх мэт зүйлсийг кино зохиолоо сонсоогүй өнгөрсөн хүмүүс маш цөөхөн баг. Бичлэгийн хоолой болж буй би өөрөө World of Warcraft-ийн өмнөх түүхт маш их дуртай болохоор та бүхэнд минь сонирхолтой санаж магадгүй юм. Энэхүү бичлэгийг хүргэж байна. Хүммэр буюу Centaur. Грекийн домгоос үүдэлтэй. Грекийн домогцүүд Centaur буюу хүммэрд нь үүлний дэг нь Нефили, Писалын хаан Иксион нарын дундаас үүссэн гэж үздэг. Тэдний биеийн дээд хэсэг нь хүн, доод хэсэг нь мөрөөдөг. Ихэнх хүммэрд нь зэрлэг, соёлжаагүй, арх тарс болон эмэгтэйчүүд нугасгүй, догшин авиртай байв. Харин тэдний дундаас хамгийн алдартай нь болох Хирон нь маш ухаалаг, ангаах ухаан, зурхаа, хөгжимд гарууд нэгэн байсан бөгөөд Ахиллес, Heracles зэрэг Грекийн агуу баатаруудын багш нар байжээ. Бичлэгийн ивент итгэгчээр тренди апп хамтарч байгаа шүү. Эдгээр хүммэрдүүд юун дээр гардаг вэ гэвэл The Chronicles of Narnia, Harry Potter, Percy Jackson, Hercules болон My Little Pony гэх уран бүтээлүүдээр гардаг. World of Warcraft дээр Cenarius гэх эртний бурхны хүү Zephyr нь Elemental Princess Territories-тэй ор нэгтгэсний улмаас тэдний дундаас Centaur Race үүссэн гэж гардаг. Minotaur бол Крит арлын хаан Миносын хатан Пасифи болон Бурхнаас илгээсэн цагаан бух хоёрын дундаас гарсан үүний биетэй бухын толгойтой мангас юм. Хаан Минос нь энэ хичээргүй амьтныг нуухын тулд уран барилгач Дедалаар хинж гарч чадхааргүй лабиринт буюу олон эргэлзтэй төрдөг байшин бариулж түүнийг тэнд оржээ. Minotaur жил бүр Афин хотоос 7 хүү 7 охиныг хоол болон өгдөг байсныг Грекийн баатар Theseus алж түүнийг эцэс болгосон. World of Warcraft тоглоом дээр ойролцоо байдаг төрөл зүйл бол Taur юм билээ. Werewolf болон Lycanthrope. Хүн чанарын тухай хамгийн алдартай гарлал үзэл бол эртний Грекийн Аркадийн мужийн хаан Ликоны түүхээс ихтэй. Ликон хаан Зевс бурхныг үнэхээр бурхан мөнсийг шалгахаар өөрийн хүүгийн махыг цоог болгон барьжээ. Үүнд хэлгэлсэн Зевс түүнийг болон түүний өгөөдийг зэрлэгч нь болон хувиргасан байна. Дундад зууны домогтлохоор сүүл Европт энэ домог хөгжөхдөө тэргэл сар гарахад хүн чинь болон хувирдаг, зөвхөн мөнгөн сумаар өгдөг, хазуулсан хүн нь дагаж хүн чинь боллог гэх мэт шин төгөөдөр баяжсан байна. World of Warcraft дээр тэднийг эльфүүдийн хориотой алдагдсан зүйл үүсний улмаас Worgen буюу хүн чоннууд үүссэн гэж үздэг. Энэ нь Sight of Elune буюу эртний бурхан Goldrinn-ийн соёоноос үүссэн тайв гэлээ. Werewolf болон Lycanthrope нь The Underworld franchise, The Twilight, Van Helsing, The Hotel Transylvania дээр гарч харагдана. Энд буюу алхдаг моднуудын тухай ойлголт анх эртний Кельт, одоогийн Ирланд, Шотланд хавцаа Druid буюу бүүнэрийн шүтлгээс үүдэлтэй. Тэд мод бүрийг өөрийн гэсэн сүнстэй ухаан бодолтой гэж итгэдэг байв. Энд гэдэг үг нь өөрөө хуучин англи хэлээр авраг биетэн гэсэн утгатай. Lord of the Rings дээр Yavanna гэх бүх зүйлийн ургаалт хөгжлийг хариуцдаг Валагийн хүсэлтээр Эрүү бурхан энтүүдийг бүтээсэн байдаг. Энэхүү Вала эльфүүд болон хүмүүс хайртай ой модыг нь хайр нэргүй устгахгүй гэж айсандаа энэхүү хүсэлт гаргажээ. World of Warcraft тоглоом дээр бол тэднийг Ancient Protector гэх NPC-гээр харуулдаг. Өнөөдрийн бичлэг маань энэ үрээд өндөрлж байна. Та бүхэнд өөр яриулмаар байгаа түүх зохиол дээр гардаг эртний амьд биетүүд байгаа бол коммент секцэд бичиж үлдээгээрэй. Энэ хүртэл бичлэгийг үзсэн та бүхэнд баярлалаа. Лайк болон subscribe дарахаа бити мартаарай. Мөн хэрвээ та Netflix сайтаар хандлал үүсгэж орохдоо Nemo-ийн промо кодыг ашиглавал 10% хөнгөлөлт хөтлөх ба YouTube Shorts, Instagram Reels, TikTok дээрээс харсан сонирхсан бүхэл киногоо хайгаад цаг алдалгүй үзэх боломжтой.